Энэ удаагийн бичлэгээр нэмэх хөллийг цээжээр хийх аргыг зааж, 355 дээр нэмэх нь 480. Танд ямар нэгэн цаас байгаа тохиолдолд уламжлалт аргаар энэ нийлбэрийг олж чадна. А тэгвэл үнийг цээжээр бод гэвэл яаж бодох вэ? Үнийг бодох нэг арга нь эдгээр тоог нэмж хасахдаа өгөгдсөн тоонуудын аль нэгийг нь жаахан хялбар болгох хэрэгтэй. Жишээ нь энд 480 гэж өгөгдсөн байна. Тэгэхээр энэ 480-ыг 500 болгох хэрэгтэй. Энэ нь бараг л 500. Хэрв 480 дээр 20-ыг нэмбэл 500 болно. Гэхдээ би шууд 20-ыг нэмж гэж болохгүй. Үүнээс 20-ыг авах хэрэгтэй. 355-аас 20-ыг аваад 480 дээр нэмбэл хэд болох вэ? Тэгэхээр би юу яриад байна вэ гэхээр би үүнээс 20-ыг авна. Тэгвэл энэ 335 болно. Харин үүн дээр авсан 20-ыг нэмбэл 480 нэмэх нь 20 тэнцүү 500 болно. Яагаад би 20-ыг аваад үүн дээр нэмсэн бэ гэвэл би энэ 480-ыг 500 болгох хэрэгтэй гэсэн. Үнийг би цэжээр батсан. За яг хоо би 20-ыг нэмэх хэрэгтэй. 355-аас хасах нь 20 тэнцүү 335. Одоо үүнийг тооцоолоход маш хялбархан боллоо. 335 дээр нэмэх нь 500. 300 дээр нэмэх нь 500 тэнцүү 800 тэгээд бас 35 байгаа. Иймд 835 болно. За хийс үүлээ дахиад ихнээс нэг тайлбарлая. Бид эндээс 20-ыг аваад энд нэмсэн. 355-ыг задлж болно. Энэ нь дараах зүйлтэй тэнцүү. 335 ба 20-ийн нийлбэр. Үүнээс 20-ыг авсан шалтгаан нь би энэ 480 дээр нэмэх хэрэгтэй байсан. Үүнийг алхам алхмаар нь хий. Нэмэх нь 480. Одоо нэмэх үйллүүдийн байрыг нь сольж болно. Энэ тэнцүү 335, нэмэх нь 20, нэмэх нь 480. Эхлээд 335 дээр 20-ыг нэмэлгүйгээр эхлээд 20 дээрээ 480-ыг нэмье. Эхлээд энэ 2-ыг нэмье. Тэгээд дараа нь үлдснийг нэмнэ. 335 дээр нэмэх нь 20, нэмэх нь 480 тэнцүү хэд гарах вэ? За, энэ ерөнхий санаа нь юм. Би 500 болохын тулд 20-ыг нэмнэ. 20 дээр нэмэх нь 480 тэнцүү 500. Одоо эдгээрийг нэмж олно. Энэ нь 835 болно. Энэ жоохон урт бодолт байна. Би 355-аас 20-ыг авсан. Үүнийгээ 480 дээр нэмбэл 500 болно. Дахиад нэг жишээ ажиллая. Гол санаа нь нэг тооноос ямар нэгэн тоог хасч нөгөө дээр нэмээд хялбар болгоод тооцоолох арга юм. Тэгэхээр энд 18 нэмэх нь 704 гэсэн нийлбэр өгсөн байна. Үүнийг бодох хэдэд арга байна. 704-ыг хэрхэн 700 болгох вэ? Тэгэхээр энэ нь 18 дээр нэмэх нь 700 нэмэх нь 4 гэж бичиж болно. Өөрөөр хэлбэл үүнийг 4 дээр нэмэх нь 700 гэж бичиж болно. Тэгээд энд хаалт тавья. Нэмэх үллүүдийн байрыг солино. Энэ нь 18 дээр нэмэх нь 4, нэмэх нь 700 гэсэнтэй адилхан. Одоо эхлээд 18 дээрээ 4-ыг нэмье. 18 дээр 4-ыг нэмээд хідвэ. Энэ бол 22. Үүн дээр 700-ыг нэмнэ. Одоо үнийг тооцоолоход маш хялбар боллоо. Эдгээр нь бүгд хоорондоо тэнцүү. Үнийг ингэж үчээ. 22 дээр нэмэх нь 700. Үнийг чижээр бодож чадна. Энийн тэнцүү 722. Таник хүй эн чин чижээр бодох арга байна шүү дээ гэж бодож байгааг би мэдчихэ. Үнийг чижээр бодохдоо ингэж бичих шаардлагагүй. Харин би танд харуулахын тулд ингэж бичсэн юм. Та нар үнийг бичлгүүгээр маш хялбархан бодож чадна. За тэгэхээр би нүдэн ханад ярий. Өөрөөр хэлбэл би бичлгүүгээр чижээр бодъё гэсэн үг. За 704-өөс 4-ыг аваад 18 дээр нэмнэ. 4 дээр 18-ыг нэмбэл 22 гарна. 704-өөс 4-ыг хасах юм бол 700 гарна. Одоо 22 дээр 700-ыг нэмбэл 722 болно. Үүнийг бодох өөр нэг арга бас байна. Өөрөөр хэлбэл 4-ыг авч нэмэлгүйгээр өөр та авч үзье. Магадгүй 710 болгож болно. Энэ нь бас нэг хялбар арга юм. За та хийгээд үзээрэй. 704 дээр 6-ыг нэмбэл 710 болно. Тэгвэл 704 дээр 6-ыг нэмхийн тулд 18-аас 6-ыг хасах ёстой. Үнийг чи 18 нь 12 дээр нэмэх нь 6-атай тэнцүү. Тэгээд нэмэх нь 704. Энэ нь 12 дээр нэмэх нь 6, нэмэх нь 704 болно. Тэгээд энэ хоёрыг нь эхлээд нэмье. 12 дээр нэмэх нь 710. Үнийг нэмбэл 722 болно. Гих мэтчлэн хэлбэрээр бодох олон арга байдаг. 704-ыг 700 болгохын тулд 4-ыг хасаад үн дээрээ нэмнэ. Дараагийн жишээ. 275 дээр нэмэх нь 595. Өмнөхтэй адилаар 595-ыг 600 болгож болох уу? Хэрв 595 дээр 5-ыг нэмбэл 600 болно. Ижил өнгөрч чи. Үнийг 600 болгохын тулд 5-ыг нэмнэ.
Тэгэхээр 600. Гэхдээ би 5-ыг нэмж болохгүй, харин эндээс 5-ыг авах хэрэгтэй. Эндээс 5-ыг авбал 270 болно. Ингээд 270 дээр нэмэх нь 600. Үнийг цээжээр тооцоолоход хялбархан боллоо. Энэ нь 200 дээр нэмэх нь 600. Тэнцүү 800. Надад 7 аравт нэмэх нь 10 аравт байна. 870. Тэгээд нэгж яахгүй. Одоо арай өөр аргаар бодъё. 275-ыг 300 болгоё. Энэ бол 300-тай тэнцүү гэж хэлж болно. Үнийг 300-тай тэнцүү гэж хэлж болно. Үний тулд 25-ыг нэмсэн. Тэгвэл үнээс 25-ыг авна. Энэ тооноос 25-ыг авах хэрэгтэй. Энэ тооноос 25-ыг авна. Тэгэхээр 300 нэмэх нь 95, хасах нь 25, тэнцүү 70. Тэнцүү 570 болно. 570. Үнийг тооцоолоход маш хялбархан байна. 300 дээр нэмэх нь 570 тэнцүү 870. Үнийг цаасан дээр бичиж уламжлалт аргаар бодох гэх мэт маш олон арга байгаа. А ингээд би танд нэмэх үлийг тэжээр бодох маш хялбархан аргыг ойлгуулж чадсан гэдэгт итгэлтэй байна.